Миний оршихуй ямар эрхэм. Нандин болохыг минь ойлгуулж өгсөн танд баярлалаа. Өнөр цагаас одоо хүртэл их Эзний минь агуу хайр үргэлж над руу хандаж байсан гэдгийг талархаж байна. Тэр хайрыг надад мэдрүүлж өгсөн танд их Эзнээ ивээгдсэн танд би талархъя. Христийн хайраар урд мөнхөд үнэнчээр үйлчилнэ. Одоо би ч гэсэн Эзнийг тунхаглана. Та бол хайрыг авахын төлөө мөн тэр хайрыг бусдад түгээхийн төлөө Эзнийг сонгож аван энэ газар цугларсан бас нэгэн уржимсан бид билээ. Талархаж байна. Тэр хайрыг надад мэдрүүлж өгсөн танд их Эзнээ ивээгдсэн танд би талархъя. Христийн хайраар урд мөнхөд үнэнчээр үйлчилнэ. Одоо би ч гэсэн Эзнийг тунхаглана. Та бол хайрыг авахын төлөө мөн тэр хайрыг бусдад түгээхийн төлөө Эзнийг сонгож аван энэ газар суулгасан бас нэгэн үржимсэн билээ. Бас нэгэн үржимсэн би билээ.